Байцгаана уу? Жил бүрийн нэг сар дэлхий дахинаа аман хоолны хорт хавдартай тэмцэх сар байдаг. Энэ сарын хүрээнд хавдар судлалын үндэсний төвийн эмэгтэйчүүдийн мэслийн тасгийн эмчилгээний зүгээс аман хоолны хавдрын талаар мэдээлэл түгээж байна. Та сэргийлж чадна. Монгол улсад жилд дунджаар 400 гаруй эмэгтэйд аман хоолны хавдар онцлогдож, жилдээ 150 гаруй эмэгтэй аман хоолны хавдраар нас бардаг байна. Энэ нь хоногт 1-2 эмэгтэй аман хоолны хавдраар онцлогдож байна. Та сэргийлж чадна. Умаа хүзүүний хавдрын гол шалтгаан нь хүний папиллом вирус юм. Энэ бэлгийн замаар дамжин халдварладаг. Та вакцинд хамрагдсанаар сэргийлж чадна. Умаа хүзүүний хавдрын үүсгэгч хүний папиллома вирусын өндөр эрсдэлт хэв шинжийг илрүүлдэг PCR шинжилгээ умаа хүзүүний хавдрын скрининг болон эрт илрүүлэлт орсон тул та шинжилгээндээ хамрагдаж умаа хүзүүний хавдраас сэргийлээрэй. Төв шатанд энд шинж тэмдэг өгөх нь ховор байдаг ба ихэвчлэн хожуу шатанд шинж тэмдэг өгдөг тул та товлолт үзлэхдээ идэвхтэй хамрагдаж байгаарай. Та эрт илрүүлгийн үзлэг шинжилгээнд бүрэн хамрагдсанаар умаа хозууны өмнө болон уйх талын эмгэгийг эрт үедээ оношлон өөрийн эмчлэх боломжтой. Та сэргийлж чадна. Умаа хүзүүний хавдраас эрт сэргийлж эрт илрүүлэх бүрэн боломжтой. Та өөрийн харьяа, суг болон эмгэг 30-60 насны хооронд 3 жил тутамд умаа хүзүүний эсийн шинжилгээнд хамрагдаж хэвшээрэй. Та сэргийлж чадна. Умаа хүзүүний хавдраас сэргийлэх үндсэн арга бол хүний хөхөнцийн вирусээс сэргийлэх вакцин юм. Хэрвээ та 11 настай хүү охинтой бол вакцинд нь хамруулаарай. Бид сэргийлж чадна.